энэ нийгмийн даатгалын хууль бол ер нь тэгэл хоёр хамгийн том гол хоёр хуулийн нэг шүү дээ. Ажлын байр, тэтгэвэр хоёрд ер нь хүний амьдралд хамгийн чухал. Миний ажлын хэсэгтээ байсан, ажлын хэсэг дээр тавьжсэн сандаа нэг тодруулаад асуучаа. Надад хариу ирээгүй учраас энэ 5-1-д даатгуулагчийн хөдөлмөрийн чадвар түр алдсан хугацааны ажлын эхний 5 өдрийн хөдөлмөрийн чадвар түр алдсны тэтгэмжийг ажил олгогчоос 6 дахь өдрөөс эхлээд хүн асуудал сууж байгаа тусгай өнтөв. 6 дахь өдрөөс эхлэн хөдөлмөрийн чадвар сэргээх эсвэл хөдөлмөрийн чадвар алдсны тэтгэмж авах эрх үүсэх хугацааны тэтгэмжийг сангаас өгнө гэж байгаа. Энэ санд бол яг ажил олгогч ажилчин хоёр яг адилхан яг хариуцлага өөрөөд өгч байгаа. Эхний 5 өдөр яагаад энэ ажил олгогчийг торгож байгаа юм бэ? Одоо яг ялангуяа энийг бол манай лавгжаа худалдаа аж үйлдвэрийн танхимын дарга байсан лавгжаа их ярьдээ. Энэ тал дээр та нар нэг ажил олгогч нарт зориулдаад та нар эхний 5 өдрийг одоо тэр даатгуулагчийн 5 өдрийг төлөх ёстой юм а гэдгийн шалтгааныг надад нэг хэлээд өгөөч. 5-1. За 5-2 аа юу дараагийн нэг миний нэг асуулт байна. 8-2 8-3 дээр нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврийн тухай хууль заасан тэтгэвэр авч байсан иргэн нас барсан бол түүний гэр бүлийн гишүүн тэтгэмж олгоно. Энэ журмын бол 8-3-т нийгмийн даатгалын үндсэн зүйл батлана гэж байгаа. Энийг бол одоо ажлын хэсэг дээр бид бүгдөө л дэмжээ гаргаад ирсэн. Хизээнэс вэ гэдгийг өнөөдөр нэг ард иргэдэд нэг тодруулаад төгөөл их сайн байна. Хизээнэс. Хууль хэрэгцсэн өдрөөс эхлээд өгөөд эхлэн үздэл гэж зарим хүмүүс ихэнх нь ойлгож байгаа. Та нар мэрэгжлийн төвшөнд энийг тодруулж өгөөч. За 3-р асуулт. Ажлын хэсэг дээр ажлаа даах тусмал тэгэл бэрхшээлүүд ингээд харагдах юм а. 16-гийн 1-д даатгуулагчийн үндслэгөө буюу илүү авсан тэтгэмжийг даатгалын улсын байцаагчийн эсвэл мэрэгжлийн хяналтын улсын байцаагчийн тогтоосон бол илүү авсан даатгуулагчаа буцаан төлөөлөх буюу олдсон үндсэн тэтгэмжээ суутгана гэж байгаа. Мэрэгжлийн хяналтын байгууллага одоо байхгүй болсон байгаа. Яг энийг ямар утгаар ойлгох вэ гэдгийг нэг тодруулж өгвөл хаа хаанаа энэ хууль хэрэгжихэд хялбар болоо гэдэг ийм 3 асуулт асууя. За ажлын хэсэг 81 За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. За эхнийх нь тэр хөдөлмөрийн чадвар төр алдсны тэтгэмжийг ажил олгогчоос эхний 5 өдрийн тэтгэмжийг олгоо явж байгаа. За энэ дээр хуулиар одоо зохицуулах боломж байхгүй юу гэж байна. За ер нь бол тэтгэмжийн даатгалын сангийн зардал сүүлийн жилүүд бас нэлээд өсөж байгаа. За хөдөлмөрийн чадвар төр алдсны тэтгэмжийг жилдээ нэг 80 орчим мянган хүн авч байгаа. Эхний 5 сарын байдлаар 61 мянган хүн аваад ингэе явж байна. За ажил олгогчийн энэ одоо 6 хоногт ноогдох тэтгэмжийн даатгалын сангаас өгвөл тэтгэмжийн даатгалын сан маань энийг хариуцах боломжгүй байгаа. Өөрөөр хэлэх юм бол орлого нь одоо зарлагаа хаахгүй ийм нөхцөл байдал үүсэж байгаа. За энэ анхнаасаа хуулийн үзэл баримтлал бол бас аж ахуй нэгж байгууллагуудаас ажлагчдынхаа одоо эрүүл таатай орчин ажлын нөхцөлийг сайжруулах энэ дээр бас анхаарах энэ одоо хариуцлагын үднэс ажил олгогчдын эхний 5 өдрийн тэтгэмжийг олох ийм одоо зохицуулт тухайн үедээ орж исэн. За энэ одоо асуудал одоо энэ хിവэрээ өнөөдрийн хуулийн төсөлд бол явж байгаа. За хоёр дахь асуудлын хувь тэр тэтгэвэр тогтоолгоод ажиллаж байгаа. За 2008 оноос эхлээд хуулийн зохицуулт хэрэгжиж эхэлсэн. За ахмад настнууд хөгжлийн бэрхшээлтэй иргэд өнөөдөр тэтгэврээ тогтоолгочод ажиллаж байгаа тохиолдолд тухайн одоо ажилласан нийт 12 сар нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хугацааг нь бол 1.5 хувиар тооцоод авч байгаа тэтгэврийг нэмэгдүүлээ явж байгаа. За нийгмийн даатгалын сангийн мэдээлэлээр бол 30 орчим мянган одоо ахмадууд хөгжлийн бэрхшээлтэй иргэд энэ одоо хуулийн үйлчлэлээр энэ үйлчлэг аваа явж байна. За энэ дотроо 15 орчим мянган бас хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байдаг. За зөвхөн нийгмийн даатгалын байгууллага үйл ажиллагаа бас харьцангуй одоо цахимжаад явж байна. Бид нар нийт үйлчлэгээр 80 орчим хувийг бас цахим хэлбэр шилжүүлээд мэдээллийн самдаа тулгуурлаад энэ одоо тэтгэврийн өөрчлөлт, тэтгэврийг нэмэх, тэтгэмжийг олгох, өргөдөл авах энэ бүх процесс бол үндсэндээ цахимжсан. Тэгэхээр одоо бас гишүүний хэлж байгаа тэр заавал өргөдөл авах уугүй юу гэдэг дээр бас ярилцаж болно. За зүгээр хүнээс яагаад өргөдөл хүсэлт авах гад байгаа вэ гэхээр тэр хүн маань хөдөлмөрийн чадвар одоо алдсан, сэргээгдсэн байна уу, насварсан байна уу, хизээ одоо ажилласаа халагдсан гэдэг өөрөө тэр мэдээлэл бас өгөх үүрэгтэй учраас ямар нэг байдлаар энэ одоо хүсэлтийг нь аваад байгаа маа. Тэгээд өөрчлөгдсөн тэтгэврийн одоо хуулиар зохицуулаад хэрвээ одоо тухайн сарын 15-наас өмнө өргөдлөө өгсөн бол энэ одоо сарынхын 1-ээс 15-наас хойш өгсөн бол дараа сарын 1-ээс одоо өөрчлөгдсөн тэтгэврийг нь олгоё гэдэг энэ хуулийн зохицуултаар ингэж явж байна.
За оршуулгын тэтгэмжийн хувьд бол бид нэр бас нэр томьёог нэлээ өөрчилсөн. Даатгуулагчд өөрт нь бол олгодоггүй юм тэтгэмж арга эрт нь олгож байгаа. Тийм учраас ерөнхийдөө бүх хуйлдаа энэ тэтгэмжийн даатгалын сангаас олгож байгаа. Үйлдвэрлэлийн ос мэрэгжлийн шалтгаалсан өвчний даатгалын сангаас олгож байгаа. Оршуулгын тэтгэмжийн нэр томьёог бол нас барсан даатгуулагчийн гэр бүлийн гишүүнд олгох тэтгэмж гэж ингэж нэрлсэн байгаа. За тэгээ энэ хуйлын одоо бүх агуулгаар бол ингээд энэ нэр томьёогоор бол өөрчлөгдөд ингээд энэ төсөлд орсон байгаа. За 81. За салбарын хяналт яамдад ирсэнтэй холбоотой мэрэгжлийн хяналтын байгууллага одоо байх үед энэ сүүлийн хоёр хууль одоо нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэмжийн тухай хууль, нийгмийн даатгалын сангаас олгох үйлдвэрлэлийн ослын мэрэгжлийн шалтгаалсан өвчний тэтгэвэр тэмжин төслийн хууль одоо өргөн баригдаад нөгөө буцааж татагдаагүй юм хууль учраас салбарын хяналт одоо өөрчлөгдсөнтэй холбоотойгоор бид нэр томьёог бол өөрчлөөд төсөл дээр бол тусгасан байгаа. Энэ зарчмын зөрүүтэй одоо саналын томьёолоор орж ирнэ. За асуурын гавь гүшүүн асуултсан.